Хай, бүгдээрэнд нь өгдөө өдөр оройн мэндийг хүргэе. Бас энэ бичлэгийг үзэж буй өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би ийм болон бас ийм дэвтэр, тэмдэглэлийн дэвтрийн доторх ийм болон би 3 2 1 Улаанбаатар явж байгаа. Улаанбаатар явж байгаа учраас ингээд төлөвлөгөөгөө гаргая гэж бодсон юм аа. Гол ярьж байгаа нь би энэ шүдэ аппаратад орох гэж байгаа аппарат ийм шүдэ гоё аппараттай болгон одоо би Улаанбаатар байх тэр Улаанбаатар байхдаа бас блог буюу бичлэгээ хийгээд явна гэж бодож байгаа. Тийм, одоо хэдүүлээ хамтдаа ийм яг ийм шиг мөчрөө яг энэтэй адилхан түштэй маягийн тэмдэглэлийн дэвтрээ ичээ. Биш, өнгө хайсан байхгүй юу? Өнгө гэрээс манай ээж бүх өнгийг маань хаячихсан байна. Тэгээд надад тодруулагч байгаа л үү дээ би тодруулагч хайсан чинь миний бүх тодруулагчдыг харандаатай маань хаяад шатаачихсан байна. Тийм учраас би ганцхан хар үжиг юм хийхээр болсон байна. Өөр өнгийн үжиг гэвэл надад өөр өнгийн үжиг би хараа. Ямар ч тийм өнгийн ямар ч юм алга. Одоо тэгээ би яах вэ гэж бодоод байж ш та. Өнгийн харандаа байхгүй. Айгу муухай. Бараан уйтаргүй уйтар өнгийн байх гэдэг байгаа байхгүй юу. Би өөрөө юм айгу өнгөн дуртай юм байхгүй юу. Тэгэхээр энэ дээр би юмнуудаа бүгдээ тийм. Эхэн дээр нь зүгээр төлөвлөгөө гэж бичих юм санагдаа надад бодоод. Тэгээ ингээ анх удаа ингэ бичиж үзэж байна. Би өөрөөсөө өмнө бичиж үзээгүй. Тэгсэн чинь анх удаа бичиж үзэж айгүй сонирхолтой байна надад бод. Та бүхэнд ямар би мэдэхгүй. Энэ удаад чадваргүй байж магадгүй, дараагийн удаа илүү мэдлэг туршлагатайгаа чанартай бичиж та бүхэнд бичих болно. Би бас ажлээ бичих эхлэх гэж байгаа. Та бүхэн маань миний энэ дээр гарч байгаа бичлэгийг болон миний бүх байгаарай. Юу Одоо хамтдаа юм би гэж бичиж төлөвлөгөө. Тэгээд юу бичих вэ? Найман тод гардаг бод байна. За, би Маком маа. За, би энэ бичлэгээ хийгээд эдитээд гаргана гэж байгаа учраас. Би биччихээ одоо гаш нэг хэдий. Би айгүй буруу биччихээ, нэг юм үнэ бичих хэрэгтэй. Би юм биччих дээр хийх бодсон юм байхгүй юу? Монгол хэлний дэвтэр бичих юм уу? Би микрофоныг би. Зөв үгүйг мэдэхгүй байгаа. Тэгэхээр миний яриа тод санагдаж байгаа гэж бодож байгаа. Тод.. Үнэхээр удаан болоод. Ингээд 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 одоо гайгүй бол. За, би сая энэ Тэгээ Монгол эдийн засаг яг юм байхад нь. Та хийж байгаа ямар юм Айгүй урт ихэвчтэй явахгүй тэгэхээр маань энэ дээрээ ингээд Хараад ирээд манай хэлбэр юу надад шүүл шоугүй миний бүх юм хийсэн. Тэгээд би аягүй гоцорсон. Яг би ингээд дотор тэнд дотор Тэгээ манай класс нэг дотор очиж өгсөн байхгүй. Би яг сая тэр заах байсан. <gasps> Тэгээд миний ингээ нөгөө random би нэг BTS-ийн fan байхгүй R R O I'm BTS дуртай. Suga дуртай Юнги тэгээд бас RM RM дуртай байхгүй RM. Тэгсэн чинь миний RM-ийг хаячихсан байдээ. Би пенатанд пенат пенатандаа ингээд RM-ийг хийж явж байсан байхгүй юу. Тэгээд тэрийг маань хаячихсан байдээ. Oh my god. Нөгөө миний намзун би бүр тэр RM-ийг бүр будаадсан байдаг байхгүй 5000. Бүр зүггүй дуусах гэж байсан байхгүй амьдарч тарсан. За нэгт нь би нэгэнд вагонд суугаад хоёронд очино. За миний шүдний цаг 3 тэгээ хоёронд босчоо явж байгаа. Тэгэхээр нэг болохоор би чимэг шүдээ үзүүлнэ. Шүдээ. Шүдний эмдэг гэж идөө шүдний би энэ шүдийг өнгийн харандаа болон татдаг. Тэгэхээр зүгээр л өөрийгөө хиймээр байгаагаар шүдний эмдэг Ингээд нүдний юм байхгүй миний нүд аймар муудсан. Би юу юм сайн харж чадахгүй. Би бүр хамгийн араас тадаасаа хоёр шатдаг. Хамгийн ингээ манай ингээд ингээ манай ингээд яг ингээ ард тадаасаа нэгдүгээр тадааны ард тадаасаа хоёр шатдаг. Ард талын хүүхэд тэгээ урд нь би. Тийм ар би юу ч харахаа больчихсон. Уул би аймар уурч. Би гэнэт хайштай гарч байгаа юу ч харахгүй. Нүдний нүдний тухгүй би их юм хайдаг. Тэгээ би бараг нүдний шигдүү таарах гэж би бодож байна. Тийм байна. Нэр нь ингээд бичих хэрэгтэй. гэвэл би юу олох вэ да? Баб явж бай. Чимээ тэнд ороод үзье гэж бодож байгаа юм. Тэгээд бас давхар Гэрмекс ахын дэлгүүр ороод үзье гэж бодож байгаа. Тэгэхээр Чимээ эгчийн дэлгүүр, Чимээ эгчийн. Дэлгүүр. Дэлгүүр орох гэж. Тэр ингээд 44 R Форм авна. Форм авах. Авах. Надад мөнгө байгаа. Би мөнгө өмнө тавьж байгаа. За, тэгээд надад хийгээд байх юм байхгүй мэн. Надад нэг төрөл юм байна. 3 5 юм байхгүй бий. Тав юм Уха дээр гэж тийм Би түүх авмаар байгаа. Юм хичээлээ өгч байгаа. Тэгээ авах. Энэ дээр ор Би бас ерөнхийдөө яг гоо тэр гаран гараад авчиад одоо том гэвэл юу нөгөө юу ах нартайгаа уулзах. Ах нар ингээд дөрвөлжин аа. За, болсон. Ямар шиг карац. Өө ямар. Ийм болсон. Одоо ингээд энэ бүгдийг Fox Grand Fox ингээд тий. Одоо хэдүүлээ нэг гоё болгоё. Ямар вэ гэвэл би нэмэртээр шинэ нэг гэдэг архичээ. За, одоо энэхүү миний бичлэг дахиад дуусч байгаа гэсэн үг. Энэхүү миний бичлэгийг үзсэн чамд одон танд маш их баяртай. Дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баяртай..